Хөрөнгө оруулалтыг тогтворжуулах хуутнаас дөрвөн төрлийн татварын хуулийг өөрчлөх шаардлагатай гэж үзсэн. За өнөөдөр төсвийн байнгын хороо уг асуудлыг хилэлцээд эдийн засгийн байнгын хороонд шилжүүллээ. Нэгжийн орлогын албан татварын тухай хууль, Галийн албан татварын тухай хууль, нэмэр хүртгийн албан татварын тухай хуулиудаар тухай хуулиудад өөрчлөлт оруулж гадны дотоодын их гэлтгүй бүх хөрөнгө оруулагчдад татварын нэг орчим тогтвортой байдлыг бүрдүүл өгөх хэрэгтэй. Үүн дотроо шинээр өөр төрлийн татвар авахгүй байх асуудалч орж болно гэж зарим гишүүд байнгын хорооны хурлааны үеэр хэлсэн. Харин хуулийн өөрчлөлтийг танилцуулсан эдийн засгийн хөгжлийн сайд бид тогтвортой орчныг амлаж байгаа. Дээр дурдсан тухайлсан дөрвөн хуулиар харин шинээр татвар авдаг болох хэсэг нь Монгол улсын асуудал. Гадны жишгээр бодсон ч шинээр татвар гаргахгүй гэж хизээж хаанч амлаж байгаагүй гэсэн тайлбар өгсөн. Тогтвортой орчин гэдгийг юу гэж ойлгох асуудал маргаан дэгцэн үүнээс гадна татварын хөнгөлөлт чөлөөлтийг сайн бодитоор үзүүлж байна эсвэл үгүй гэсэн маргаанч дэгцэн. Хамгийн гол зорилго бол юу гэхээр ерөөсөө л хөрөнгө оруулалтыг л Монголд хөрөнгө оруулж байгааны хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх л гол зорилго агуулж байгаа гэж хагуулсан одоо зүг шүү дээ. Тэгээ бид нар гол зорилготой хөрөх хэсэг нь бол яг гоо тэгээд бас харагдтал байх л да тийм ээ. Тэгээ би бол хөрөх хэсэг нь тодорхойгүй л болчиход байна л гэдгийг хэлээд. Тэр хөнгөлөлт чөлөөлт бол хавтгай хөнгөлөлт чөлөөлт биш. Тодорхой бүс нутгийн хөгжлийг дэмжих, тодорхой салбарыг дэмжих, экспортыг дэмжих чиглэлээр хөрөнгө юм хөнгөлөлт чөлөөлтүүд байгаа. Манайд ч байгаа байхгүй. Тэгээ байгаа юм аа эндээ оруулах нь бол буруу тахгүй юм аа л гэж. Юутайч татварын тухай хуулиудын шин нэмэлт өөрчлөлтөөр хөрөнгө оруулсан аж ахуйн нэгжүүдэд гадных дотоодын их гэлтгүй тогтвортой орчин хөнгөлөлт чөлөөлт үзүүлэх нь зүйтэй гэсэн байр суурь байна. Харин татварын тогтвортой хугацаа олон олон хөнгөлөлт идэлж байгаа. Хөрөнгө оруулагч аж ахуйн нэгжүүд ажлын байраа нэмэгдүүлгүй ажилчдынхаа цалин хүсийг өсгөж чаддгүй гэсэн асуулт хариулт гүйлтдэг юм а. Ийм байгаа Эрдэнэ улс гишүүн бид нар